Ус хүйтний айх хэрэггүй. Энэ керамик хасаагуур байхад хангалттай. Энэ хасаа бол жижигхэн ч гэсэн 2000 ваттын хүчин чадалтай шүү. Ах эгч нараа. 2000 ватттай болохоор маш хурдан дулаацуулах чадaltaй. Тэгэхээр өвс хүйтнээс санаа зовох зүйлгүй боллоо. Хүний хувьд ижил энгисийн хасаагуур зах зээл дээр ихэвчлэн 800-аас 1000 ваттын хүчин чадалтай байдаг. Гэвч энэ хасаагуур 2000 ваттын хүчин чадалтай болохоор зах зээл дээрх бусад төрлүүдийг шууд гүйцэж түрүүлж байна. Мөн энэ хасаагуур хамгийн сүүлийн үеийн керамик технологиор хийгдсэн гэдгийг онцлмоор байна. Ийм керамик технологи ашигласнаар хүчилтөрөгчийг шатаахгүй, арьсыг хуурайшуулахгүй. Тиймээс хүүхдүүд хэрэглэж болохоос гадна бидэн өөрөө ч ашиглахад асуудалгүй. Нарын хэсэгт нь бас нэг сенс нэмэгтээр байгаа шүү. Нэгт энэ нь хөрвөх боломжтой, хоёрт дулаан үлээж чадна. Зуны үсрэлт, өвлийн үсрэлт ашиглахад асуудалгүй. Энэ хасаагуур гурван төрлийн дулааны тохиргоотой, утас дээрээ тохируулж болно. Мөн энэ хасаагуурын дулаан нь өрөө бүхэлд нь жиг тарах тул нэг цэгт хэт хасалт үүсэхгүй. Жижигхэн тасархан загвартай ч маш бат бөх тулгуур хүчтэй. Ингэж байрлуулбал унах хазайх вий гэж санаа зовох хэрэггүй. Мөн 90 градусын өнцгөөр тохируулж болдог тул ажил хийхдээ гараа дулаацуулж эсвэл ширээний доор тавиад хөлөө дулаацуулж болно. Мөн өрөө бүхэлд нь дулаацуулж ашиглахад ч асуудалгүй шүү. Өвлийн үсрэлт ийм хасаагууртай байвал үнэхээр дулаахан сайхан байгаа биз дээ. Хэн ч ийм хасаагууртай болоогүй бол яг одоо цаг тооцоорой.